Одоо мэдээ хэлж байна. За иргэдийн уур бухимдал маш их байгааг бид харж байна. Утаа ханиад том төгжрөл дараа нарын идэж уусан байдал нийгмийн стрессийг дээдсэгтэн тулгажээ. Манай сэтгүүлч зарим иргэдтэй уулзаж тэдний санаа бодлыг үзэгчтэнтэй уулзж байна. Утаа агаарын бохирдол улс төрчдийн лойвер төгжрэлтэй дээр нь халтргаатай зам ачаалал дийлэхгүй эмлэг гээд улс орон болж өтөхгүйгээр дүүрлээ гээд олон хүн хотын гудмаар бохимдалтай алхаж явна. Утаанаас үүдсэн хор хохирол их наад зах нь ачаалал дийлэхгүй эмлгүүд эдэгдэхгүй ханиад байна гэж иргэд үгэлж байна. Ойр орхон өвдөн очирлаж эмчит үзүүлэн бичээд өгсөн эмний үнэн тэнгэрт хадсан гээд тоочроод байвал асуудал зөндөө гэж иргэд ярьж байна. Манай ачаа нэг бол банк ханиад нухта бол ус аюултай өглөө эрт нөгөө явж байхад ер нь уушг мушинд аюул нөлөөтэй ханиад дээр нь бүр дээцэгтэй болсон юм шиг тэр бараг дийлдэхгүй эн чинь ерөөсө ужиграл бараг сар гармаар болж байгаа шүү дээ ханиад чи тэгэхээр бараг 400 гармаар 500 мянган төгрөгөөр бараг нэг хүүхэд хүүхдүүд гаруй тарийн төрөлд ам цэцэл гэрэлт явахаараа бараг картел тэр хорцоохон байна да хөөгдөж тий. Тэгээ одоо ханиадны юм гээд янз янз юм бичээд хүн дээр намдахгүй юм биш ханиад нь. Тий ерөөс тий. Үн нэгтэй билээ шүү дээ ерөөс үн. Бүгдийн юм жаа. Аа? Хөнгөл байхгүй. Хөөгтийн ходоод бол одоо яг л имийн санал болчиход байна тий. Тэгэхээр одоо хамгийн гол асуудал одоо нагарын орчны бохирдолтой холбоотой байл гэж дүү шүү дээ. Энд одоо хүүхэд хэцүү бараг 100 гаруй мянган төгрөг нийл юм авч байна шүү дээ одоо. Хамгийн доотлон 100 мянган. Одоо энэ халтэр гулгаанд нь халтж өгчих гээд ерөөсө явж болохгүй шүү дээ. Тий, энэ Улаанбаатар гоо одоо би хандаж 3 үгүй бүр хилий гэж бодож явж байсан. Ядаа энэ ард өмнөж яалт энэ замаа харалтаа энэ. Энэ харалтаа чи. Энд дээр чи ард өмнө чи одоо халтж өгөх гээд энэ утаанд нь хордж хүүхдүүд утаанд нь хордж өгөх гээд ээ. За ийм асуудалтай тулгарсан хүмүүс зөвхөн тэд биш. Ер нь нийтээрээ шахуу. Жишээ нь сайхан гэхдэл нэг иргэн цахим орчинд ингэж бичжээ. Хүүхдүүд бүгд танай төрлөө. Эмнэ 400 гаруй мянга болох нь ард урдгүй битсэн им. Гол нь нэг ч им хөнгөлөлтгүй. Хүүхдүүд эмийг зүгээр л идэж байна. Хоёр удаа 7 хоног бүр антибиотик уух биш иддэг. Яасан ч гарч дуустдаггүй харшил вирус вэ? Эмнэлгээр нэг уйлсан халуурсан ханиасан хүүхдүүд яах вэ гэж бичжээ. За үүнийг битсэн хүнтэй санал нийлж аргаа барсан хүмүүс сошиалор нэг дүүрэн байна. Энэ асуудлыг яах вэ? Өнгөрсөн 10 дугаар сард 2 гэр бүлийн 7 хүн байшинтайгаа шатаж амнасаа алдсан. Энэ үйл явдлыг бүдгрээгүй байхад орон сууцны байранд гал гарч дахин 7 хүний эрдэнэт амнаас хохирлоо. 2 сар хүрэхгүй хугацаанд 14 хүн тэр дундаа хүүхдүүд гал дүртэж амнасаа алдсан байхад төрийн байгууллагууд таг чиг сууж байгааг гишүүдээ шүмжиллээ. Гал команд түргэн цагдаатайгаа хамт явдаг болохоос эхлээд орон сууцны хорооллын орц гарцны асуудал гээд шийдэх түмэн зүйл байгааг гишүүд хөндөж байна. За хэдхэн өдрийн өмнө маш харамсалтай үйл явдал болж өнгөрсөн. Хаамул дүүргийн 3 дугаар хороонд орон сууцнд гарсан гал төмрийн улмаас нэг гэр бүлийн 5 хүн, хөрш айлынх нь 1 хүн, онцгой байдлын 1 гал сөнөгч амнасаа алдсан харамсалтай үйл явдал болсон билээ. За тухайлбал гал гарах үед галын дуудлагын машинтай төргөн тусламжийн машин хамт очисон бол зарим иргэний ам нисийг аврах боломжтой байсан гэдэг. За тэгвэл харамсалтай энэ асуудлаас сургамж авч олон улсын жишгийн дагуу гал төмрийн дуудлагын үед төргөн тусламжийн машиныг хамт явуулдаг байх жишг рүү манай улс орох ёстой гэж улсын их хурлын гишүүн Ган Хувиг үзэж байна. За яг нь ер нь бол одоо зөв нь юу гэхээр дуудлага ирэхэд цэрэг одоо онцгой цагтаа төрөн гурвал очдөг байх шүү дээ. Манайхс бусад бүх орон тэгдэг. Тэг ягаад гэхээр тэр гаймшигт одоо наад ярьж байгаа гал дээр чинь санаатай гал гаргасан юм уу? Мэдхгүй. Тэ? За хоёрдугаар төргөн хэрвээ яг цаг хугацаанд очисон бол аварчих боломж байсан юм гүм. Мэдхгүй. Гэхдээ яг нь аварчих боломжтой байсан юм шиг. На чинь минутаар яриад байгаа шүү дээ. 8 минут өмнө ирсэн бол бид аварчих байсан юм аа. Тэгээ гал нь хамт ирсэн бол олон асуудлыг магадгүй бид ерөөд газар дээр нь шидээ 7 хүний амийг аварх боломжтой байсан юм магадгүй. Тэгээ энэ дээр анхаарал төдийлөн тавигдахгүй гэж хэлдэг байхгүй. Хүний асуудал. Хүний асуудал. Тэгээ одоо мал нь үндсэн үйлээр хамгаалагдсан, хүн үндсэн үйлээр хамгаалагддаггүй юм байна л гэж хэлдэг. Энэ дэр мөнгөч зардгүй. За нөгөө тойргийнхан гişүүн анхаарал тавиул тавьдаг өөр бол тэгэл байж лээд.
За олон хүний амнаас эрсдсэн байхад ажил хариуцсан хүмүүс нь энэ асуудлыг ярихгүй байгаа нь харамсалтай байгаагч тэрээр онцоллоо. За улсын хурлын гишүүн хувь санаачлах бүрэн эрхийнхээ хүрээнд за гамшигт үед галын дуудлаганд онцгой байдлын машинтай түргэн төслөнжийн машин хамт очдог байх асуудлыг хөндөн гэж тэрээр ярьж байна. Ирэх 6-р сард улсын хурлын ээлжид сонгуул болно. За Монгол улсын газар нутгийг 7 тойрог, нийслэл Улаанбаатар хотыг 6 тойрогт хуваагаад байна. За нэг тойрогт нэгээс 3 аймагт багтаж байгаа томсгосон тойргуудад нам хүчний нэр дэвшигчд өрсөлдөх гэж байна. За 2024 оны улсын хурлын сонгуул бүсчилсэн буюу том тойргоор явагдахаар боллоо. Ингээд улсын хурлаас бол өчигдөр бүсчилсэн тойргоор явуулахыг батлаа. За ингээд бүсчлийг та бүхэндээ бас одоогийн зургаснаар танилцуулъя. За тухайлбал 21 аймгийг одоогийн байдлаар 7 бүст хуваагаад байна. За Баярлагийн аймаг 1 бүс, Замун, Увс, Захын, Говалтай, Ховд гэсэн аймагуд. За 2-1 бүс буюу 2 дугаар бүс, Замун, Хөвсгөл, Орхон аймаг, Булган гэсэн аймагуд 1 бүс. За Архангай, Баяа Хонгор, Үүр Хангай гэсэн аймагуд 1 бүс, Замун, Төвийн бүстнүүд Сэлэнг, Дарханул, Төв аймаг гэсэн аймагуд 1 бүс, Замун, Дундгов, Говьсүмбэр, Дорногов, Өмнөгов гэсэн говийн бүс үд 1 бүс болж байна. Замун, Зүүн аймагуд үе Хинти, Доронд, Сүхбаатар гэсэн аймагуд 1 бүс болж байна. За ингээд 21 аймагыг үл яг 7 бүсэд хувааж бүсчсэн юм том тойрог болглоо. За мөн Улаанбаатар хотыг бол бас одоо Сонгөн Айрхан, Баянзүрх дүүргийг бол хуучин хэвээр нь үе хамгийн олон сонгогчтой учраас хэвэр нь үлдээж та босд дүүргүүдийн хаанд нэгтгэж бүсчилж яваагаад байна. За энэ бүсчил болгосноор бол ирээдүйд улс орны хөгжилд үл харин одоо ашигтай юм шийдвэр гэж гүшүүдийн зүгээс үжиж байна. За зарим гүшүүдийн тухайч гэсэн бас энэ бүсчилсэн дээр бас сөрөг үр дагаврууд байгаа гэсэн юм байр суурийг илэрхийлээд байна. Тэгэхээр сая бүсчилхтээ үлгийг бол тусад нь юу болго батлсан. Уг нь нэгдмэл нэг Монгол улс учраас одоо баруун 5 аймаг ч юм уу 1 2 болох ёстой л да. Гэтэл бас энэ цөвөл засан нөгөө үндсэн сөнгийн сонгох сонгодох эрхийг хангана гэдэг их хурлаас ингээл яасан байлээ. Батчлаа. Тэг батчлаа. Үндсэн хууль бий бол өөрчлөхөд эсрэг байр суурьтай байсан. Тэгээ үндсэн хууль нэгэнт одоо өөрчлөгдсөн учраас үндсэн хуулийг дагаад гарах зайлшгүй үр дагавруудын нэг нь бол энэ штэ. Жишээлбэл одоо тухайн үед дэмжижсэн зөндөө болон гишүүдийн үед энэ тойрог нь ингээд өөрчлөгдөх юм гэж өөрсдөө бодоогүй л байсан баг. Тэгээ одоо өөрсдөхийн исэн үүлийн үрийг л эдлэн штэ. Тэгэхээр жишээлбэл зөндөө хүмүүс энэ дээр эсрэг дуугарч байгаа биз? А гэхдээ үндсэн хуулийн өөрчлөлтийг өөрсдөө дэмжиж явцсан байгаа штэ. А тойрог томсох жижигхдээр бол энэ бас давууч тал бай, сөрөгч тал. Энэ дээр бол нэг одоо 100% энэ зөв, энэ буруу гэх юм бол байхгүй. А гол юм эцсийн дүндээ сонгогчдол шийднэ. Сонгогчд маань өөрсдөө хэрсүү өөрийнхөө одоо амьдралд нөлөөлөх энэ одоо шийдвэрээ хариуцлагатайгаар дүнгээ тавьж л шийдвэр гаргах хэрэгтэй. Энэ нь яг хоёр нь том улс орны хөгжил том эрх шигийг харж дэмжиж өгч байгаа. За хувь гишүүдийн хувьд бол хүндрэлтэй одоо тойрог хамсаж байгаа. За шинэ сонгогчтой учраас тулн за ялангуяа манайх бол баруун тал бол 4 аймаг нээж байгаа учраас бусад 3 аймгийнхаа одоо сонгогчтой танилцах, өөрийгөө таниулах, тэднийг ойлгох, тэднийхээ юу хүсдэг, ямар одоо төлөөлөлтэй байхыг хүсдэг хүртэл ойлгох гэдэг чинь цаг хугацаа орно. Их л том ачаал гишүүдийн хувьд л өөрөнд. Тэгтээ хамгийн гол нь том их ашиг харж л ингэж дэмжиж санагч байгаа. ...2023 оны онцгой хүүхдүүдийг өнөөдөр нэрлэлээ. Спортын өндөр амжилт үзүүлсэн технологийн салбарыг нэвт эзэмшиж хиймэл оюун ухаан ашиглан оновчтой шийдэл гаргасан хүүхдүүд за мэдлэг сурлагаараа олон улсад тэргүүлсэн хүүхдүүдийг онцолсон байна. 2023 онд амжилттай суралцаж найзуудтай бэлэг барьсан хүүхдүүдтэй уулзъя.
2023 онд үндэсний болон олон улс төв дэлхийн түвшинд оюун ухаан, сурлага, урлаг, уран бүтээл, спорт, байгаль хамгаалал, сайн үйлс, техник сэтгэлгээ зэрэг нийт 10 номинацид үндэсний хэмжээнд 1032 хүүхэд өрсөлдөжээ. За эндээс онцгой амжилт гаргасан эх орныхоо нэрийг өндөр дөрвөн үе тэнгийнхнээ манлайлсан 36 хүүхдийг оны онцлог хүүхэд гэж тодтгон өнөөдөр тэдэнд шагналаа гартууллаа. Монгол орны өнцөг бүлэмжээс ирсэн манлайлагч хүүхдүүдийн сэтгэлээс одоо хүргэе. Мас рестлинг буюу модон барилдаан гэж спортоор оны онцлог хүүхэд боллоо. Модон барилдаанаар хичээлэх нь одоо хүний биеийг өв төгш гэж үзлээ. Оюун ухаан, хурд хурц ахваасан ба шаардсан тийм спорт л. За гаргасан амжилтууд юу вэ? Гаргасан амжилтууд гэвэл би 2023 оны Азийн аварга шалгалт тэмцээнд эх орноо төлөөлөө оролцож алтан медаль авчихсан. Тэгээ 2023 оны дэлхийн аварга шалгалт тэмцээнд одоо эх орноо төлөөлж оролцсон бас мөнгө медаль авсан байна. Дамын спортоор дэлхийн аваргаас 3 алтан медаль авсан. Миний дуу дамыг хэдэн настайгаас эхэлж сурсан? Анх хэнийг харж сурав? Багшаар заалгасан уу? Өөрөө харж байгаа сурсан уу? Хамгийн анх 7 настайгаас сурсан. Аав өвөө хоёроос харж байгаа сурсан. Өөрөө сурчсан уу тий? За миний би болохоор одоогоор Монголын хүүхдийн зөвлөлийн ерөнхий найрамд бичгийн дарга мөн Дархуул аймгийн хүүхдийн зөвлөлийн тэргүүнээр ажилладаг. Яг онцлог ажлаас дуртаган бол Дархуул аймагта Дэмдэмдэ гэдэг хандивайныг санаачлаад 50 оны хугацаанд 4 сая 700 мянган төгрөгийг хүүхдүүд зөвхөн 8 үйл ажиллагаараа хүүхдүүд өөрсдөө санаачлаад өөрсдөө өдөртөн зохион байгуулад амжилт авсан байгаа. За энэ жил хүүхдийн өөрийн удирдлагын байгууллага оны номинацид шалгарсан. За тухай одоо миний бодлоор 2023 онд миний хийсэн томоохон ажлын нэг юм бол одоо нөгөө Булган аймагт жаргалан цэслэн гэж байдаг. Тэр маань одоо ингээд өргөтгөл хийгдэхгүй ингээд төсөн мөнгөний шаардлагагүй аягуудсан. Тэгээд ерөнхий сайд одоо Монгол улстай ажил хийгээд явсан шүү дээ. Тэр үеэр болохоор яг хүүхдүүдэд төлөөлөө дуулах өргөд нийт 2 тэрбум төгрөгийн төсөв авч чадсан. Миний хийсэн үйл ажиллагаа гэвэл одоо Торонто аймагт зохион байгуулагдсан судалгаа төслийн уралдаанд 100 гаруй хүүхдүүдээс ер нь үйлдвэрийн тоног төхөөрөмж, үйлдвэрийн байгууламжтай нийлээ 600 гаруй сайт төргөний төсөл батлуулж чадсан байгаа. Тийм хогийг дахин боловсруулах тийм төсөл батлуулад ойрын 3 жилд аймаг орон нутагт хэрэгжүүлэхээр болсон байгаа. 23 онд их хөвчлэн рафтинг тэмцээнүүдэд оролцоод тэгээд одоо улсынхаа болон олон улсын хэмжээнд бас рафтинг тэмцээнүүдэд оролцсон. Мөн дээрээс нь квант компьютер болон квант физикийн талаар онлайн төвшин судалгааны ажил хийж хүүхдүүд тэрүүгээ танилцуулаад цаашлаад яг шинжлэх ухааны одоо зорилттой тийм клуб нээсэн. Оны онцлог хүүхэд арга хэмжээгээ хүүхдийн төлөө үндэсний зөвлөл хөтөлмөр нийгмийн хамгааллын яам, засгийн газрын хэрэгжүүлэгч гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас 31 дэх жилдээ зохион байгуулж хүмэ. Сүрэн газраас алс хязгаарт орших дорнодын тал нутагт олон мянган адуу салхинд уруудан очисноос гадна зудаас цухтсан 100-100 малчин өрх малтайгаа оторлож байгаа юм а. Энэ бүс нутагт эмлэг шатгон хүнс хүргэхэд асар хол замыг туулдаг. Тийм учраас менингийн талын дунд байх хилийн цэргийн менингийн отрядд төшиглэн малчтад туслах төр штаб байгууллаа. За Дорондо аймгийн Халахгол Матад зэрэг сумдад яг өнөөдрийн байдлаар 5-6 аймгийн отрын малчид цуглаад байна. За тухайлбал Дорондо аймгийн Халахгол сумын нутаг менингийн тал орчимд олон мянган мал бөөгнөрөд байгаа юм. За тиймээс отроор үйлчж байгаа малчтын аюулгүй байдлыг хангах чиглэлээр төр штабыг хүнсдэй аж ахуйн яамнаас менингийн отрядыг төшиглэн байгуулахар болжээ. Энэ бол зөвхөн зүүн гурван аймагч төв аймагаас хүртэл орж байна. Тэгэхээр энэ байдал дээр бас нэг менингийн отрод орчимд нэг отрын шуурхай штаб байгуулъя гэсэн мэт бас ярилцаад байна. Тэнд бол бензин тос нь байдаг, эмчлэр нь байдаг, холбоо мэдээлэл нь байдаг. Ийм байдлаар бас ингэж ажиллая гэсэн юм чиглэлтэй байгаа. Тэгэхээр тэгэхгүй бол одоо чинь дахиж ямар шуург болох юм блэ? Хавар одоо урим бол одоо өдөө шүүд. Тэгэхээр ялангуяа менингийн тал тэр урагшаа Матад болгын нутгаар бол хавтгай үргэлжилсэн мал бодмал үргэлжлээд орчихсан байна. Дуудлан бензин тос нь одоо хүрэхгүй боллоо гэсэн асуудлууд хүмүүс ярьж байгаа. Ингээ малынхаа хаас явж яваад эн чинь мэдээж бензин тосны зарцуулт улам их байгаа ш цасанд нэг идэг бол хоёр идэгчтэй. Тэгэхээр энтэй ойл бензин тосын ч гэсэн одоо сайн хангалттай тэр мэндэх хотроодын колонкийг дүүргэх ийм байдлаар мэж ажилланаа. Эмч нэртэй холбоо харьцаатай ингээд бүх өдөр шуурхай штабтай ажиллана.
За өвлийн сар дундаа орж байгаач хаврын 3 сар малчтын өмнө байна. За хаврын цагт оторчд ихээр цугласан дээрх газарт цасан шуурх шуурх мал уруудах гээд байгаль цаг үрийн хөндрлөл тохиолдоно. За энэ үед тухайн төр штаб малчтад тусламж үйлчилгээ үзүүлэх юм а. Монгол улсын эмний гол нийлүүлэлтийг 3 компани базаж, за ямар үнээр зарах, хаанаас им авах гээд бүгдийг гартаа оруулжээ. Тэд хамгийн чанар муутай хямд им оруулж ирэн хит өндөр үнээр ард иргэдэд худалдаалдаг байж болдшгүй байгааг их хурлын гишүүд хэлж байна. За тийм учраас улсын хурал эмний асуудалд хяналт тавьж наривчлан шалгах төр хорог байгуулад байгаа юм а. Мөн ирэх 3-р сар хүртэл эмтэй холбоотой бүх гомдлыг энэ төр хороо нээлттэй хүлээн авах гэдгээ олон нийтэд мэдээллээ. За эми үний өсөлтийн шалтгаан нөхцөлийг хянан шалгах үүрэг бүхий төр хорог улсын хурлын гишүүн чим бүр анхаарч байна. За улсын хурлаас байгуулагдсан хянан шалгах төр хороо энэ удаад эми асуудлыг хянан шалгаж иргэдэд мэдээлэл өгнө гэлээ. За манай улсад эмийн чанар муу, дээр нь өртөг өндөр, за эмийн бизнесийг цөөн хідэн компани хатагдаг гэд олон асуудал байдаг. За энэ бүгдийг улсын хурлаас байгуулагдсан төр хороо ард иргэдэд ил болгоно гэж байна. Тэгээд одоо нэг төрлийн эмийг өөр өөр дүнгээр хөдөлтөн авч байгаа кейсүүд хүртэл байна. Тэгэхээр энэ юг илэрхийлж гэнэ үг гэхлээр чи Монгол улсад нэг үнээр зарж болтгоо тийм тогтолцоо байж болохгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол цаана ямар нэг одоо ашиг сонирхол, ямар нэгэн одоо нөлөөллийн ажлууд байгаа юм биш үзээ гэдэг ийм хардлага сэжиг төрүүлж байгаа. Тийм учраас энэ чиглэлд хүртэл бид бас одоо мэдээлэл та бүгдээс авахд бэлэн байгаа шүү гэдгийг бас хэлье. Монголд бол им төр имийн бодлого алдсан байна. Имд 3-4 компани мэдлэлд ерөнхийдөө явдгийн байна гэж гүйцэтгэлийн аудитор нэлээд ноцтой зүйлүүд бас гарч ирсэн. Одоо манай төр хороо энийг яг бодит байдлаар бас одоо ил гаргаж ирээд энийг одоо таслан зогсоох харамжаа авах нь зорилго байгаа. Одоо жишээлбэл эрүүл мэндийн даатгалын сангийн 2020-21-22 гээд оны аваад өцгөхөд яг имд зарцуулж байгаа санхүүжилт жил болгоно нэмэгдсэн байгаа. Одоо бүр бид нар 1.4 их 80 төгрөг эрүүл мэндийн даатгал, эрүүл мэндийн салбарт ингэж тусгаж яхад энэний бараг 60 орчим хувь нь яг энэ им худалдан авах имтэй холбоотой зарцуулагдж байгаа. Тэгэхээр дунджаар 550 мянган төгрөний тэтгэвэр авж байгаа ахмадууд тэтгэврийнхаа 30-аас дээш хувь, бараг 3.1 хувийг нь бол энэ имэндээ зарцуулж байгаа. Тэгэхээр энэ бол онцгой анхаарал татах асуудал мөн. А иргэдийн маань амьдрал ийм дор ядуу байгаа нөхцөлд бол энэ ийм өндөр имтэй үнтэй им байх учиргүй. Тэгэхээр энийг бол Монгол улс төртэй улс учраас зохицуулах шаардлагатай гэдэгтэр бас манай имийн төр хороо бодлогоо чиглүүлж ажиллана гэдэг. За имийн төр хорооны тухайд онцлогтой ажиллана. За имийн бизнес болон чанар үнэтэй холбоотой асуудлаар 2024 оны 3-р сарын 1-р хүртэл иргэд олон нийтээс имтэй холбоотой санал гомдлыг хүлээн авах юм аа. Яг өнөөдрөөс эхлээд 3-р сарын 1-р хүртэл иргэд олон нийтээс имийн үн чанартай холбоотой ямар нэгэн санал гомдлыг иргэдээс хүлээн авах юм байна. За мөн энэ одоо хэн шалах хорооны улсын хурлын гишүүд рүү ч гэсэн иргэд одоо өргөдөл цахим хаягаар нь бас хандаж мэдээлэл өгөх боломжтой юм байна. Тухайлбал имийн сонсгол гэдэг ийм цахим хаяг байна. За мөн энэ утсаар болон за энэ одоо бусад энэ одоо холбоо мэдээллээр бол иргэд имтэй холбоотой санал гомд мэдээллүүдээ өгөх нь ингээд ирэх хавруулвал за энэ имтэй холбоотой асуудлаар улсын хурлын хэн шалгах төр хороо мөн сонсгол зохион байгуулах гэж байна. Өвлийн үйлрэлт эцэг эхчүүдийн толгойн өвчин хүүхдээ ханиаднаас хамгаалах болдог. Тэгвэл хурдан дамжирдаг хоруу чанар ихтэй ханиадыг нам дарах за эмгүү эмчилгээ шим тосыг үзэгч та бүхэнд танилцуулъя. Хүүхдийнхээ биед дүрхэж иллэг хийгээд л ханиад том үрэхээс урдчлан сэргийлэх боломжтой юм а. Мөн ужигрсан ханиад уушигны хатгалгаагч ор мөргүү идгээдэг гэдгийг онцолж байна. Шим тос илдэв төрлийн им антибиотик хэрэглэхгүй за эмэнд тасал болгохгүй давуу талтайг энд онцлъя. Ойр ойр ханиад хүрдэг өвдөгтэй хурдан хүүхдийг цаг үргэлж хүчтэй эм тариагаар бөмбөгдөхгүй байх нэг арга байна. Энэ бол шим адууны тос. Ханиад томунаас сэргийлээ зогсохгүй хүндэрсэн ханиад хатгаагч нам дардаг шидтэй гэхэд буруудахгүй тос гэж Нандин Эрдэнэ ярьж байна. Тэр бол хүүхдийнхээ эрүүл мэндийн төлөө санаа зовж явдаг мянган ээжийн төлөөлөл.
Мана том хүн айгүй ханаа дүрдэг гэсэн. Ер нь бол ингээд бараг жилд 2-3 удаа хатгаа авчин имлэгт айгүй хөвтөн. Яг тэгэхэр нөгөө ээж хүн ингээд амар шантардаг. Яагаад ингээд ийм их юм тариа миний хүүхдэд хэрэглээ хордож ийн гэдэг утгаараа. Яагаад бид нар ер нь миний Монголын маань дээр үе өвд дээдсэн бол маань яаж хүүхдэд ирүүл өсгдөг байсан? Ямар уламжлалт аргаа хэрэглэдэг байсан гэдгийг судлаад би хатууны төсөг айгүй судалж эхэлсэн. Мана өвөө маань болохоор бас Булган аймаг там байрдаг айгүй тийм алдартай хүн байсан. Бид нар ер нь дагаас айгүй тийм тан ерөөс ийм хэрэг гэлдгүү дана эми урамлаар ханаа томого имжилчдэг байсан. За адууны тасыг ингээд судлаад үзэхээр ерөөсөө л адуу маань өөрөө хамгийн дархлаа сайтай амьтан. За тэгээд арьсанд түрхэж байгаа тос маань ерөөсөө тэр чигээр имжлүү олж түрхдэг. За Монгол адууны тас тэр тус маа А витамины агуулж маш өндөр учраас үйлчлэгээ маш сайн байсан. Шим адууны тасыг хэрглээд өвчин ороохгүй өвдсөн ч эмгэн эдгэрдэг хүн олон бий. Өнөөдрийн байдлаар л хэд 200 мянган хүүхэд энэ тасны ачаар эдгэрчээ. Шим тасыг мэрэгчлийн эмч нар ч зөвлөдөг. За адуу маань өөрөө одоо 420-490 төрлийн ургамал ногоо иддэг. А үүнээсээ 70-80 төрлийн эми ургамал иддэг ийм амьтан байдаг юм. За тэгэхээр энэ адууныхаа тосыг бид нэр одоо 3 удаагийн чаналт болон 3 удаагийн шүүлтүр дээрээс нь мембран шүүгчээр давхар шүүгээд нян одоо бактери, вирус бүгдийг нь одоо байхгүй. Одоо тэр бүгдийн шүүцсэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр адууны тос маань өөрөө хурц үнэртэй байдаг тий. Тэр үнэр бол бүр байхгүй гэсэн үг. Тийм. Тэгэхээр энэ маань яад нэхэр одоо ханиа төрөхөөс өмнө хүүхдийг заавал одоо ханиа төрсний дараа бол биш байхна шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ хүүхдэд ер нь зүгээр ингээм заавал хүүхэд бол бас биш. А ер нь нэг сартаагаас хулаад дөнгөж төрсний ярагаас хулаад өгшин настай эрэгтэй эмэгтэй бүх хүмүүс энэ хэрэглэх боломжтой. Шим адууны тосыг шим ваны давстай хамтдаа хэрэглэвэл үр дүн өндөр гэлээ. Бүгд органик. Жисаргантай болон ногоон цайтай гэсэн ийм хоёр төрлийн давс байдаг. За энэ давс маань яг манай Монгол орны нутаг дэвсгэр дээр байдаг. Увсын нүд давс болон шүдэн уулын давс гэсэн хоёр давсыг холиод мөн одоо энэ жисаргын төсөгийг хийж баяжуулснараа нийт 85 төрлийн эрс байц бүрдчихэд байгаа давсхгүй юу? Нойр нь үрдгөө, уцаа оролдоо шөнө 3-4 гэж унтдаг хүмүүс манай энэ давсанд орсноороо 2-3 удаа орсон бүр үнэхээр нам унтд юм байна. Та наа энэ давс одоо яг юу гэдэг юм бэ гэдэг ийм одоо асуултууд бас бид нар дээр ирдэг. Шим адууны тосны шидийг мэдэрсэн хүн цөөнгүй би. Эднийх зөвхөн тос гэлтгүй шингэн саван, хатуу саван, өрөвслийн эсрэг саван, ванны бөмбөлөг, ванны давс сүү, хөл амраагч гээд нийт 18 бүтээгдэхүүн гаргаж авчээ. Хүний биед ямарч сөрөг нөлөөгүй, бүгд эмчилгээний органик бүтээгдэхүүн. За энэ хамт олон тун удахгүй гадны улсад бүтээгдэхүүний экспортлохоор зэхэж байгаа гэлээ. Хаягийгэ дуулгая. Баялаг ундраа төвийн 1-р давхар 9-р павильон. Утас 9464 41-41 8820-35. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээ хүргэлээ. Хөтөлбөр хэсэг өрмийн дараа сониуч шар утсаар үргэлжлэнэ. Хөтөлбөрийн сониуч шар утсаар эргэж байна. Улаанбаатар хот хүүхдэд тунч ээлгүй газар. Харин бусад улс оронд хэрхэн яаж үр хүүхдэд хайрлаж хамгаалж байгааг өнөөдрийн сониуч шар утсаар үзүүлнэ. Тухайлбал Франц улсад хүүхэд зам хөндлөн гарах гэж байгаа томчууд онцгой анхаарч бүр игнээ олж зогсон дундуура гаргадаг гинэ. Шар утснаас дэлгэрэнгүй үзээрэй. Зам хөндлөн гарч байгаа хүүхдэд томчууд ямар их анхаарал хандуулж байгааг Францын альч хотоос та харж байна. Бүр дөрвөн замын уулзвар нэвтэрч байгаа автомашинуудын хурд саарч хажуугаар нь яваа томчууд бүгд анхаарал хандуулж 2-3 хүн игнэн зогсож хүүхдүүдийг дундуура гаргана гээд тунч хайр өргөм дүр зураг харагдана. Хүүхдүүд ойртож ирэхэд тод өнгийн хувцастай стоп гэсэн бичиг барьсан хүмүүс хаа нэгтээгээс гарч ирж хүүхдүүдийн аюулгүй байдлыг тунч найрсгаар хангадаг гин. Жолооч нарын ч хүүхэд яваа тохиолдолд гарцнаас хэдэн метрийн хол зогсох юм лээ. Бас зарим нь гараа даллаж хүүхдүүдтэй мэдчилнэ гээд ёстой л хүүхэд бол энэ улсын хаан гэдгийг харж болох нь энэ. Хинтийн нэгдсэн эмнэлэгт хэвтэй эмчилүүлэгч 67 настай эрэгтэй эмс заслын 1-р дасагт хаалганд орчээ. Оншин баруун уушигны дээд дэлбэн томорсон буглаа. Цэржний хөндийн дурангийн хурцээр наалдац салгаж баруун уушигны дээд дэлбэнгийн буглааг нээж угааж гуурс тавих эмс заслыг эмчнэр амжилттай хийчээ. Нэгдсэн эмнэлгийн эмчнэр цэржний дурангийн эмс заслыг анх удаа хийсэн нь амжилттай болжээ. Эмс заслын их эмч Билхүүн Мигзэр хаалганы сувлэгчаар Цвинсрэн Анси эмч Эрдэнэцэг Алтан Сувд Ганзуул Анси сувлэгч Батгишиг үйлчлэгч өнөр 2 нарын хагалгааны баг ажилласан байна. Багт баяр хүргэе.